ус хийсэн бол өгдөг. Яагаад ус хийсэн бэ гэвэл энэ нь хүйтэн болохоор. За, хүйтэн болохоор гэнэ. За, туршилтаа эхлэе. За. Ус нь арай багадсан уу? За, хийд үз. Лаан дээр бариарай. За. Хэн билээ энэ барьж байгаа чинь? Аа, сайн зоригтой байна. Анхных нь хийж байна. За, цаад хоёр бас хийгээрэй. Тэр ширээний охидууд бас хийгээрэй. За, юу ажиглагдаж байна? Сайн хараарай. Тэ. Сайн ажиглаарай. Юу ажиглагдаж байна? Юу болж байна? Аа? За, манай охидууд харъя. Харахгүй. За. Өөр юу ажиглагдаж байна тэгээд? Аа. Энд ийм гарчлаа. Юу гарч наадах чинь? Энэ галын Аа, за. За, тэгээ жоохон бариад. Аа. За, тэгээ бариад бариад. Чи юу? Над юу юм шүү? Энэ үсээ яаш. За, юу болж байна? Аа, харалцсан. Өөр дотор байгаа ус нь буцалж гин үү? Алиараа барьж та тэгэхээр. Энэ хоёр айгаад байгаа маа. Арай гэж л хийдэг. Яагаад айгаад, за барь барь. Аа. За, та хэд барьж гин үү? Хоёр лаан дээр барьж. Багшаа, энийг харж багшаа. Аа? Тий, яагаад хагарахгүй байгаа вэ хүүхдүүд ээ? Аа. Харин Яг агарч шүү. Тэгээ энэ ингээд бас ингээд давхар яаж байгаа энэ ус нь бас чайгаа. Аа. Тий. Ус нь яагаад байгаа юм бэ? Ус нь хүйтэн оруулаад галын ус нь Аа. Оо, хөөрхөн шүү дээ тий. Галыг ус унтраадаг болохоор ингээ энэ нь ингээ хүйтэн болохоор энийг халааж энэ юу вэ? Одоо энэ шар чинь ямар болчих чиний энэ шар? Бор хар. Бор хар тий, хатууд болчихжоо. Энийг хараа. Юу болж байна чи? Зөөлөн. Зөөлөн өө. Одоо дотор талын ус нь хар. Миний сая жоохон услах шиг байна. Оо, яах вэ тий. Тий. Доторх ус нь буцалж байна уу? Та унтарсан уу? Надад халуун шар. За, тэгээ. Энийг энийг За. Ой. Ямар хашийн юм бэ? Хонгороор. Яг ингээд ингээд шаар авах гэж бодсон чинь бүр лаг. Хонгороо лаагаа нэгэнд өгч. Хагарахгүй шар юм байна. Усын ичихээр хагарахгүй. Тэр чи дээрэс нь дараад унтраач тэр хэний яг тий. Хэн ирсэн үү? Дахиж шар авчирсан уу? Очир. Суу суу очроо. Ширээ рүүгээ ир. Тэгэхээр гал хэрэгтэй болчихсон. Яах гэдэг юм бэ? Ой, би зүгээр удаан хөтлөх харахгүй байна. А багш ном хийж. Багшаа, энэ нь унтарчлаа. Тэгээд нугалч. Тэгэхээр гал Шар өрөнгөд зарим нь унтарч байгаа. Номыг хийгээд Сая хэнийг ч гэсэн тэгсэн шүү дээ. Саран гэртээ. Миний харахгүй надад. Зүгээр энэ төмөлөө асчих штэ. Энэ байна штэ. Нэг хэдээр ирсэн дээ? Тий, нэг 10-аас. Асхад одоо нэг шаараа юу яаш заа юу? За, утга мата барь удаа. Шаараа дараа.